Наадам. Манайхан happy наадам! Вау. Тэгээ бас. За хуушуур уусан. Хуушуур идсэн. Хуушуур уусан. Тэр арги идсэн дээр чи юу гэж бодож байна? Аа. Америкт монголчуудаа бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү монголчууддаа. Тэгээд бас багсанд нь хүмүүс аягүй дуртай байдаг. That's so cute. Вау, ёо, вау. Damn. Hey! Don't play with it, don't be dishonest. Ay, still not understanding. За тийм ээ, манайхаа ингээд хэд юм бэ эхэлж байна. Жижиг юм за ингээд бүгд хамгийн эхний зодоод байгаа болж байгаа. За юу вэ? Тайван да. За, нэр хэн бэ? Төвшөө, Төвшинбат. За гинжнээс эхэлье. Аа за баярлалаа. Энэ Монгол гэрэг байгаа. За. Сая цагаан сараар айлд очиж бэлгэд өгсөн. Аа за бэлгийн зам. За тий, бэлгийн зам. За ёо аймар их юм биш. За өөр ингээд гинжнээ. Тэгээ энэ болохоор Craft London-гийн гинж бугуйвчтайгаа сет нь 125 доллар байсан байхаа. Тий. За нүдэн шил. Аа нүдэн шил Монгол хэлсэн ингээд 150 мянга юм уу? Аа окей, за малгай. Малгай би өөрөө хийдэг малгайгаа custom made. That's cool. Чи доторхыг харуулаад доторх нь сарнайтай юм биш үү? Доторх сарнайтай. Very cute. Okay. За тэгээ дээл. Дээл би бүр Монгол бүр дээр үед авч ирсэн юм аа. Нарантуул захаас яг нэг 100 за 200 мянган мянга. Аа бууч. Бугуйвч энийг 17 оны playtime-аар авсан. Let's go. Тэгээ одоо өдөр болгон зүүж байгаа. Ooh, okay. За бөгж байна. А бөгж болохоор энийг бас Монголын бөмбөгрөөс авсан 50 мянгаар, энийг болохоор Amazon-оос авсан 35 доллар. Тэгвэл энийг ажлын хурдлын нэг юм үнэт эдлийн газраас авсан. Бас нэг Одоо нэ. 50 доллар юм байна. Okay. Тэгээ энийг найзтайгаа өөр төсний бүгдээрээ солилцъя. Аха. Тэ. За. За тэгвэл цүнхийг үзье. Энэ тийм богцоогоо энэ Тэмүгээс авсан 7 доллар. Аа, 7 шиг харагдах л за. Ээ. За гутлын үзье, хамгийн гоё нь гутлын. Гутал энэ гутал болохоор юу байхгүй юу? ASOS-оос авсан байхгүй юу? Тэгээ 50 доллар. Тэгүүтээ энэ болохоор ийм гутлын түрүү. Оо. Тэгүүтээ түрүүтэй гутал юм шараад энэ бас нэг 5 доллар. Тэмүгээс. Damn. Гоё зохицуулсан байна. Yeah, nice. I like it. Бүс авсан ийм Viking бүс. Тэгээ гоё Монгол дийлнэр гоё харагдах юм гэж авсан. Энэ бас нэг 15 доллар. Okay. iWatch байгаа. Аа, iWatch бол үнэтэй. iWatch бол нэг 250 доллар авсан ба 2 жилийн өмнө. Okay. Тэгээ нийт хэд болчихоо манайхаа нэмсэн үү? Аа зөрүүлээд. Аа. Одоо хоёлаа ингэж чаад ирээ. За сайн байна уу? Хэд юм бэ? Хэд юм бэ явж за хэд юм бэ? Юу хэд юм бэ? Яна би За за шууд дээрээс эхлүү. За доороос эхлэе. За энэ shiny гутлаа хэд вэ? За энэ гутал болохоор юу Macy's-ээс авсан байгаа. 100-аас хямдраад 65 доллар болсон байсан. Дээл рүү нөрөө. За дээл нь хаанаас авсан бэ? Дээл болохоор нөгөө нэг манай аав ээж хоёр ч угаасаа дээл торгоны юмнууд хийдэг байхгүй юу. So ээж аав хоёроос ирсэн. Яа, бэлгийн зам Бэлгийн зам. Охиндоо зориулж хийсэн ба угаас наадам зориулж хийж өгсөн. А тэгэхээр priceless. Yeah. Priceless. За бүс нь цугтаа. Yeah, хамтдаа Бүс нь шүү дээ. хамтдаа. За. За барьж байгаа бугуйвч нь. Энэ хүний бугуйвч. А, хүнийх юм уу? Туцсан явж. Яа, үгүй энэ Энэ бол хулгайн зам яа. Манай найз Мартаа явчихсан, тэрийг өгч байгаа. А за би тэгвэл барьж. Oh yes Хийж please. байгаад юу яа? Yeah. Бүгжээ асууя. Бүгж. Бөгжнүүдийг асууя. Swarovski. А, Swarovski. 189 доллар, 100 доллар, доллар. Аа. Яна хаснаа энийг. За эмгийг асууя. Их гоё харагдаж байна. Swarovski 200 доллар хавьцаасан хаа. Тэгээ Эцнийх нь авчаарын харъя. Авчаар Fashion Nova хамтран sponsorship. А, okay. So yeah, Fashion Nova. Oh, it's sponsored. Where's mine? Okay, за өөр юу вэ? Өөр байхгүй. За. Цүнхээ үлдээч. Цүнх нь аваад ирээ. No no. Цүнх LV LV. Аа, okay. За LV хэд вэ? За яах вэ яах вэ? За тэгээд нэг сайхан лүк харуулчих тойроод. Аа. Үсэн дээр явж чадахгүй. За окей, баярлалаа. Энэ ингээ хэд юм бэ байла? Микрофон check 1 2 3. За ингээд 2024 оны Чикаго наадмаас ингээд та бүхэнд хэд юм бэ үргэлжилж байна. За тэгээд цуг гараа явцгаая. За уучлаарай. За сайн байна уу? За, хэд юм бэ явж чинь. За, сайн байна уу? Явахгүй шүү. Яа. Очооч тий. Гүйж тий. Жижиг vlog. Би мөө. Би мөө. Жижиг vlog. За, шууд асууч, хэд юм бэ? Тэр ч орохгүй гэдэг штэ. Би яриад авсан шүү. Бяха бэ. Бяха бэ. За, яриад. За, бүгдээр ингээд хэд юм бэ явж байна за. За, малгай хэд юм бэ? Let's go. Аа? Малгай хэд юм бэ? Үнэ мэдэхгүй штэ. За, бэлгийн зам тэгвэл. За, бэлгийн зам. За, шил хэд юм бэ? Энэ дээш нэ, энийг дээш. Энэ дээш. А, энэ дээш юм. За, уучлаарай. За, уучлаарай манайхаа. За, шил хэд юм бэ? Шил үү 15 доллар. А, за. Эмэг. 9 доллар. А, за. Окей. Юу а, за, цамц. Энэ 50 доллар. Үгүй чи үгүй 50 доллар. 50 доллар. За, шортон. 59 доллар. Гутал. 300 дээр авчихсан хаа. Гэхдээ За, оймс нь, оймс нь. Оймс нь. Ямар амар юм бэ? Оймс нь харуул Nike, Nike, Nike. Nike. 2 доллар. А, за, гарын харъя, бүгж явах шиг байна энд. За, бүгж нь хэд юм бэ? Бэлэг. Деталь аваарай. Бүгж нь аваарай. Бэлэг. Их гоё бэлэг өгдөг юм байна. Гоё. Наа дараа нь танилцуулаарай за. За, тэгнэ. За, өөр юу байна? Өөр юу ч байхгүй. Үгүй болцлоо те. Өөр. За, болсон юм байна. За, баярлалаа. За, сайхан наадаарай. За, баярлалаа. Аа, манай гурав бол алж байна, алж байна. Манайхаас болохоор шууд тэр чигээрээ хэд юм бэ явж байгаа байхгүй юу? So we're gonna start шууд хэд юм бэ? За, хувцас хэд вэ? За, энэ бол 150. 150 доллар. Энэ тэгээд Zara-ас авсан. Энэ бол упс. Энэ бараг тэгээд нэг 70 мал ахтай юм палаж. Okay. За, тэгээ эмэг нь хэд вэ? Эмэг нь Gorjana гэх брэндээс энийг за нэг 80 доллараар авсан байх. Okay. Nice. За, тэгээд 1300 доллар. Аа, ёо, энэ дундаас хамгийн үнэтэй үнэ төрлөө. Энэ манайхан герман хүн. Аа, худлаа тоосон шүү. Уучлаарай. Тоосон шүү. За. Шүлт нэг мэдэхгүй, энэ бараг 10 жил болж байгаа хаа. Тэр үед нэг 100 мянган гараад. Аха. За, short нь хэд вэ? Энд чинь юу штэ? Чи TJ Maxx 15. I mean, who cares? Okay. Okay. Гутал. Гутал болохоор юуны Vans-ийн clearance-ийн хямдрал тэгээд 70% хямдраад 30-аар авсан. Аа, манайхан гэхдээ аймар шударга явж байна те. Тэдэн хувь хямдраад, тэдэн хувь хямдраад мямдраад гэж. Оюутан штэ. Аа, за, happy Naadam, let's go. За, түр кат хийчихнэ за. За, юу вэ? За, 50 да юу байна? За, мэндчилгээнээс шилж хоёр дахь партаар. Аа, за, хоёр дахь парт юм уу? За, ингээд наадмын мэнд хүргэе бүгдээрэнд нь тэгээд сар шинэ дээр. Наадам, наадам. Хотод олноор гоцоотол сайхан наадаарай. Тэр ч тэглөө. No, яа, joke яваад Аа, байна шүү. Гоцоо, right, тэнц okay. гоцоотол сайхан наадаарай. За, бүгдээрээ Дөкийнхаа хэд юм бэ? За, шилээс эхэлье. Шил үү? Аа, шил чинь маа юм. 200 230 30-аар авчихсан байна. Яа. За, 230 доллар. Okay. За, энэ бодвол нөгөө нэг customize хийсэн. Тэгээ энэ customize манай найз хийж өгсөн. Энэ 20 доллараар л надад хийж өгсөн. Оо, nice. Тэгээд shirt нь хамт орсон юм. Тэгээ shirt нь орсон аюул дажгүй материал. Pure. Okay. За, аршин хэрэг нэг харуулчих. Аймар гоё харагддаг. Спиранда. Аа, за, shirt. Аа, за, тэгээд short болохоор би нэг Zara-аас авч ирсэн. Энэ нэг 40 50 доллар болов. Okay. За, гутал явсан. Тэгээд гуталны баланс 110 доллар. За, эм бүгж зүйлт юу вэ? Бүгж зүүлтөө байхгүй. Цаг маг зүүл. Цаг Тэр микрофон яасан юм? Харин юу орхичжээ энэ тайсан. Аа, манай хүн хөтлөгч хийж байгаа байхгүй тий. Сая тэрнгээр бид хоёр баахан хэд юм бэ явж байгаад. Чи миний бүх ганган хувцас өмсөө өрөөд ирхэн. Бүх ганган хувцас уу? Тэр Ямар аймар халууцаад шүү дээ найзаа. Халууцаад зайлцсан. Тий. Одоогоор болохоор номи номиг ерөөсөө гүйцээгүй те хүмүүс тэгээд Номи хэд байгаа? Номи биш номинко болохоор нэг мянга хэдэн зуун хувцас. Миний Маа утас. Утсаа нэмээд Би түрийвч оруулсан. За, түрийвч машинд. За, дараад нь. За, баярлалаа. Okay, bye bye. Let's go. За. Тэр нэг аймар ганган аймар хөөрхөн охиныг бүгд очиж авъя. Тэгээд хүүе энэ ядаргаатай шүү жижи. Манай хүн эсээгээс ирсэн байгаа. За, тэгээ бүгдээрээ номигийнхаа хэд юм бэ гэж явцгаая. За, номигийн бүгдээрээ эмгэнээс эхлэх. Эмгэн аймар гоё ярдаад байна. За, энэ гоё эмгийг тэсгийн наадмаар авсан. Өмнө жилийн наадам уу? Үгүй, сая энэ жилийн наадмаар авсан. Тийм. Тэгээ 50 доллароос 10 доллар хямдраад 40 доллараар авсан байгаа. We love sales. Okay. За, шил нь юу вэ? Шил нь Chanel. За, шил болохоор Chanel-ийн шил байгаа. Аа, өнгөрсөн жил авсан, хэдээр авсан санахгүй ямар 500-аас 600-ийн хооронд байсан байхаа. Okay. За, хүзүүний зүүлт нь? Зүүлт яалаа. Энийг нөгөө нэг Puerto Rico-гоос авсан, зүгээр гудамжинд зарж байсан. Тийм, хямдхан байсан байхаа, 20 доллар л байсан. Oh nice. Okay. За, бөгж байна. Бөгж бүгд бэлгэнийхээ манай эгч Бэлгийн зам. <laughs> Бэлгийн зам. Okay. За, тэгвэл хувцас. За, хувцсыг болохоор гайгүй 60 долларын даашинз байгаа. Аха. Yeah. Тэгээ за, бугуйвч байна. Бугуйвч. Оо яа, бугуйвч энэ бас бэлгийн зам манай эгч л өгсөн. Аха. За, Монголоос ингээд ийм jewelry-нүүд явуулаад байдаг۔ За, гоё юм shiny гутал байна. Аа. Shiny гутал энэ хямдхан, энэ Primark-ийн нэг 20 долларын л. Аа, за. Тэгээ яасан ч гай. Оо, цүнх байна. Коуч байна. Аа, цүнх коучийн энэ нэг оо, sorry. 270 80 доллар байсан. Okay. За, тэгээд сайхан наадаж байна уу? Оо, сайхан наадаж. Oh, we have Apple Watch. Yeah, Apple Watch хямдхан 450. Хямдхан 400 гэдэг. Түрүү Apple Watch гэж 250-аг хүмүүсээс ч 400 идэ. Угаасаа том нь ах шиг байна тий. Тий. За, тэгээд сайхан наадаж байна, сайхан наадаж. Айгу гоё болт юм байна. Чикагогийн наадам. Энд нүүж ирмээр л санагдчихээн бараг. Yeah. За, тэгээд Номидоо сайхан наадаарай гэж хэлье дээ. За, баярлалаа. Сайхан наадцгаарай. Чимээтэй байгаа юм шүү. Гайгүй. Хоёулаа тамирыг ингээ харж байгаад хоёр талаас нь барьж аваад за, бид хоёр чамайг дээрэмдэж авч явна. Манайхаа ингээ тамирыг хэд юм бэ явж байгаа байхгүй юу? Хоёр талаас нь барьж аваад. Yeah. За, хэд юм бэ явна. За, шилнээс эхэлнэ. Бэлгэнд авсан. Бэлгэнд авсан. Бэлгэнд авсан. Энэ оймсыг Walmart-аас 10 хэдэн доллараар авсан. Okay. Таавчиг гэдэг 40 40 30. Аха. Okay. Тэгээд За, чи юм асуусай. За, чи өөр юу вэ? За, энэ цагийг харъя, цагийг харъя. Цагийг манай аав өгсөн. Аа, цаг аавын бэлэг. За, өөр одоо юу байгаа юм бэ? Чи амьдралдаа хийсэн хамгийн зэвүүн үйлдэл юу вэ? Амьдралаас хамгийн зэвүүн үйлдэл. Зэвүүн үйлдэл. Зэвүүн. Зэвүүн. Зэвүүн гэхээр одоо юу? Зэвүүн Зөндөө л зэвүүн юм хийж үзсэн шүү дээ. За, чи хамгийн сүүлийнх нь. Хамгийн сүүлийнх нь. Сая Монгол рэпер Big G ахтай дуу хийгээд тэгээд дуугаа зараад тэгээд олсон мөнгөөр нь нэг айлд машин авч ирсэн. Ooh. Yeah, that's my timer, yeah. Good man, good man. Тэгээ баярлалаа. Тийм ээ, тамир байлаа. За, баярлалаа. За, сайхан наадаарай. Тийм ээ, хоёулаа. За, дараагийн үнийг хаанаас олж авах вэ? Nice, cute, good, cool.